Цэцэрлэгийн багш болцдурлаанд оролцогч Гэрэлэн сумын 10 дугаар цэцэрлэгийн бүлгийн багш 80. За бүлгийн эцэг эхчүүдээс гэрийн номын сантай юу гэсэн судалгааг авсан байгаа. За ингээд цэцэрлэг тарах цаг болж байна. Одоо ингээд эцэг эхчүүдээс гэртээ номын сантай эсэх судалгаа авъя. За сайн байна уу? Өөрөөс чинь нэг хитэ асуулт асуучих болох уу? Болно. За танах гэртээ номын сантай юу? Баггүй. За сайн байна уу? Байна уу. За танах гэртээ номын сантай юу? Номын сантай. Сайн байна уу? Танах гэртээ номын сантай юу? Номын сангүй шүү. За сайн байна уу? Сайн байна уу. За өөрөөс чинь нэг хитэ асуулт асууя. Танах гэртээ номын сантай юу? Танах гэртээ номын сангүй. За ер нь та гэртээ номын сан байгуулах гэж бодож байсан уу? Гэртээ номын сантай болъё гэж боддог боловч эсгээр баг зай багтай учраас боломжгүй болов гэж боддог. За би танаа гэрт одоо ингээд танаа гэрээ чинь зай талбайг харж байгаад ингээд ашиглаад номын сан байгуулъя. Миний номын сан байгуулаад өгөөг та бүхэн зөвшөөрөх үү? Зөвшөөрнө. Баярлалаа. Нөгөө номын сангаа тогтоолох айлдаа ирсэн байна. Бүгдээрээ хамтдаа орцгоё. За нөгөө номын сангаа тогтоолохоо ирлээ. За ингээд номынхоо санг байрлууллаа. За миний номын сан маань болохоор маш юм авсаархан байгаа. За дотроо ингээд одоо зургийн будын, цэцэрлэгийн хүүхдийн нас, сургуулийн хүүхдийн нас, эцэгтэй зөвлөмж одоо ингээд гэр бүлийн гишүүн бүрд гэсэн ингээд чиглэл 5 чиглэлтэй ийм номын санг байгууллаа. За энэ хүн номын санг одоо эсхийг гэртээ айлууд маань болон хөдөө мачтмаа гэсэн санаа аваад ингээд баяжуулаад гэртээ бүгдээрээ номын сан байгуулцгаарай. За ингээд судалгаа авахд одоо бүлгийн 27 хүүхдээс нэг хүүхэд одоо гэртээ номын сантай гэсэн байгаа. За эцэг эхчүүдээс ер нь номын сантай болъё гэсэн бодол одоо байдаг боловч одоо зай талбай баг гэж өгүүлэмжүүд ирсэн. Учир нь одоо их дийлэнх айлууд маань гэр хороолол байдаг. Тэр тусмаа бүр ингээ эсхий гэрт байдаг болохоор одоо номын сан байгуулах боломжгүй гэдэг өгүүлэмжүүдийг өгсөн байгаа. За ингээд багш миний бие зүгээс одоо эсхий гэрт хэрхэн миний номын сан байгуулж болох вэ гэд одоо бүлгийнхаа нэг хүүхдийн гэрийг сонгоод гэрт нь одоо миний номын сан байгуулсан байгаа. За энэ байгуулсан бичлэгээ одоо ангийнхаа дотоод групптай байршуулсан байгаа. Ингэснээр одоо манай эцэг эхчүүд нэгнээсээ суралцаж одоо эсхий гэртээ 5 айл маань гэртээ миний номын сантай болсон байгаа. Мөн одоо хэдийгээр орон сууцнд амьдардаг ч гэсэн зай талбай багтай учраас гэртээ ингээд номын сан байгуулж чадахгүй гэсэн бас өгүүлэмжүүдийг өгчээсэн. Тийм учраас одоо бас нэг эцэг эхтэйгээ ярилцаад гэрийнх нь тагтыг ашиглаад ингээд бас миний номын саныг байгуулсан байдаг. Манайх гэртээ номын сантай болъё гэж бодож исэн боловч зай талбай бага байсан учраас болж амжаагүй байсан. Харин одоо багшийнхаа хэлснээр хэлж зөвлснөөр номын сантай миний номын сантай болсон байгаа. Хэдүүлээ орж харцгаая. За тагтаа ашиглаад хуучин мөрөгчөө бас ашиглаад миний номын сан хийсэн байгаа. За манай миний номын сан дотор хүүхдэд зориулсан ийм ярьдаг ном, үлгэрийн ном байгаа. За мөн адил гишүүн гэр бүлийн гишүүн хүн бүрт зориулсан ийм сонгодог зохиолууд ийм номнууд байна.